Тэгэхээс би бол За, өнөөдөр day 82. Day 82 болж байна. Эди маань байна. Эдитэй gym дээр тарлаа. Чиглээ. Тэгээд яа, Эдигийн амьдрал ойрд ямар хөө байна? 50. 50 аа. Тэгэл за, Эди минь одоо ерөн vlog хийгээд 2 3 сар болж байна. 2 сар. Одоо бараг 3 сар боллоо шүү дээ. 12 сараас эхэлсэн чинь. Тийм. Тэгэл ерөн хуучин vlog хийдгүү байхдаа ямар байсан? Одоо vlog хийх эхэлсэн чи ямар байна? Амьдрал чи ямар нөлөө гарч ийн? Чамд илүү стресс хэмж гин үү? Яаж юм? Тэр талаар жоохон яриад өгөөч. За, стресс бол угсаа байхгүй. Сайн гоо 50 байсан. 50 байхаар ч байна. Одоо тэгвэл чиний амьдрал нэг өөрчлөгдсөн юм байна уу? Өөрчлөсөн юм уу? Хүмүүс амар таньдаг болсон юм шиг. Би нөөний сүүлд Валентин нарыг алхаа явчихдаг байхгүй. Тийш ингээд нэг хүүхд таалагдсан. "Big fan" гэж байгаа. Тэр амар таалагдсан. Аа, за, зөв зөв. Тэр нь манай нэг утсан. Ингээ нам үзээд хүүхдүүд үлгэр дуурайл авсан гэж би бодож байгаа. Тэгээд манай сүүлд нэг хүүхдээ уулзсан чинь ингээд надад энэ нэгээс үзсэн гэж байгаа байхгүй. Тэгээд тэр хүүхд нам үзээд inspiration аваад өглөөх нь гүйж гисэн сургууль руугаа. Өдөр болгон 8 км гүйсэж байгаа байхгүй. Мундаг биш. Тэр тэрийг мэн сонсч байгаа. Вау гэж байна. Гэсэн.